Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Халтрага гулгаанаас үүдсэн зам тээврийн онцлын 450-р дуудлага ирж байна. Хурааж авсан хүнсний ногоогоо хадгалах зойр хөрөлдсдггүй хэвээр байна. Улсын хурлдах нам эвслийн бүлгүүд эрэгчлийн төсөвтэй холбоотой байр сууриан илэрхийллээ. Өнгөрсөн амралтын өдрүүдэд орсон цас орон нутгийн зарим даваагүй хаагад хүргэсэн бол нийслэл хотод байдал илүү хүндэрсэн. Ур чинээс өнөөглөө хүртэл замын цагдаан газарт халдираганаас үүдсэн зам тойрон ослын 450 орчим дуудлага ирсэн байна. Цагаагаар цаашдаач мөн мууд төлөвтэй байгаа. Нийслэлийг дайрсан цасан шурга зүүн болон Говийн аймагт руу шилжиж байгаа юм. Өчигдөр төвийн бүсийн ихэх нутгаар орсон цас маргааш нөгөөдрөөс нутгийн зүүн хэсэг болон Говийн нутгаар үргэлжлэн орж цасан шуурх шуурх төлөвтэй байгааг онцгой байдлын ерөнхий газрын ахлах мэрэгчлэн оюун эрдэнэ анхааруулж байна. За Дархан Орхон уул аймагт одоо амралтын өдрүүдэд бас цас нэлээд орж орсон дараа хаалж мөсцсөн учраас зам нэлээ эрсдэлтэй байдалд орсныг одоо анхаарал тавьж онцгой байдлын газраас богино богино хугацааны одоо зам хаасан өнөөдрийн байдлаар бол бүх замуудыг нээсэн цагаагаар уужирсан байдалтай байна. Гэхдээ зөвхөн аймагуудаар бол цас ор цасан шуурх тавьсан хэвээр байна. Ийм учраас одоо бас анхаармаар байна. Дархан уул орхон чиглэлийн замын зарим даваанууд цасанд богцсон учраас өнөөдөр өглөөний 9 цаг хүртэл дээрх хотуудаас гарч орох хөдөлгөөний түр хаажээ. Мөн Төв аймаг болон Багнуурын чиглэлд авт машинууд цасанд боогдож онцгой байдлын аврагчид очиж ажилласан гэж нийслэлийн онцгой байдлын газрын мэрэгжилтэн Бурмаа хэллээ. Өчигдөр Сонгон Архын дүүргийн 21-р хороо баруун тууны даваа жиргэлэн тосгоо орох замд одоо бага насны хүүхд өндөр настан одоо сууж явсан авто машин цасанд боогдож одоо ямар нэгэн байдлаар одоо явах боломжгүй боллоо. Одоо туслаач гэсэн юм дуудлага ирсэн байгаа. За дуудлагын дагуу манай нийслэлийн аврахангийн албаагч чуурхай ажилч одоо 7-63 насны одоо 3 иргэн байсан машиныг аюулгүй болгоч одоо иргэдэг одоо аюулгүй газарт хүргэсэн байгаа. Нийслэлд өнөө өглөөний 6 цаг хүртэл зам тээврийн осол гэмтэлтэй холбоотой 449 дуудлага ирсэн байна. Осол гаргасан автомашины ихэнх нь зуны дугуйтай явж байснаас болсныг замын цагдаагийн ажилтан бүхват баталж байна. Тийм энэ бол ерөөсөө нөгөө манай нөгөө дооны дугуйтай явж байгаатай холбоотой л та. Тэгээд бас зассас гинт орлоо тийм. Тэгэхээр ер нь бол яг түрүүн миний хэлээд байгаагаар өвлийн үлрэл ирж байгаа гэдэг утгаараа ер нь бол одоо 10 сарын 20-ноос ахвуулаад бүх юм үлэр режим жилчих шүүд. Тийм учраас манай жолооч нар ч гэсэн дагаад одоо дүлийн дугуйгаа сольчоод санаа амар явж байхад бол одоо бас зам тээврийн ослт орох магадлал нь багасан шүү дээ. Өчигдрийн байдлаар Улаанбаатар нэгтгэлээс хариуцсан бүс газруудаа 61 тонн давс тасаж үүсэж болцгүй осол аваараас урьдчилан сэргэлзээ. Тухайлбал Чингэлтэй дүүргийн хувь талтарга гулгаа хамгийн их үссэн баруун сэлб их тойруу баг тойруу гэсэн 8 газар дээр давс цацсан гэж Чингэлтэй дүүргийн дэд үтсийн мэрэгжилтэн мөнхөөр хэллээ. Дүүргийн хэмжээнд 2015-аас 16 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд одоогийн байдлаар бол нийт 220 тонн давс, 5 тонн бодис, 35 тонн дайрга нөөцлөд байна. Тэгээ өрчмийн зас оролтоор бол 35 тонн давсыг үүрийн 4 цагаас хойш цацаад альтраалыг ажиллагаад байна. Амралтын өдрүүдэд орсон цасны улмаас ноцтой осол авар гараагүй хүн эндээгүйч иргэд сэрэмжтэй байж өвлийн бэлтгэлээ сайтарваа захыг холбогдох байгууллагууд сануулж байна. Манай улсын хүнсний ногооны жилийн хэрэгцээ 190 мянган тонн, үүний 70-80 мянган тонныг гаднаас худалдаж авдгаа гэсэн судалгаа гарчээ. Энэ тоо жил өрөөр өсөх хандлагатай байгаа холбогдох хүмүүс хэлж байна. За учир нь манай улсын төмс хүнсний ногоо хадгалах агуулах зойр хангалттай биш байдаг. Дээр нь зах зээлд наривчилсан тооцоо судалгаа байхгүй байгааг албаныхан хэллээ. Өнгөрсөн авар манай улс 150 мянган тонн төмс, 70 мянган тонн хүнсний ногоо хурааж авах гэсэн тооцоо судалгаа гаргаж байсан. Энэ төлөвлөгөө хол зөрөөгүй гэдгийг хүнс хөдөө аж ахуй яамныхан хэлж байна. Одоогийн байдлаар манай улс 148 мянган тонн төмс, 70 мянган тонн хүнсний ногоо хурааж аваад байна. Хэдийгээр манай улс төлөвлөсөн хэмжээндээ ургацаа авсан хэдий ч 100 орчим мянган тонн хүнсний ногоо худалдаж авах шаардлагатай байна. Энэ нь хүнсний ногооны зах зээлд нарийн тооцоо судалгаа байхгүй байгаатай холбоотой гэдгийг Монголын хөдөөг шинжилхэний төлөө пермүүдийн холбооны гүйцэтгэх захирал Төр Мандах хэллээ. Захиалгын аваад энэ дагуу ямар сортын, ямар төрлийн ногоог хэдийн хэмжээгээр үйлдвэрлэх вэ? Намар ямар үн өртгөөр өгөх вэ гэдгээ мэдсэний үндсэндээс үйлдвэрлэлээ явуулах юм бол энэ зах зээлд зарим төрлийн ногоо дутагдах, илүүдэх энэ асуудлыг зохицуулах боломж гарах байх гэж бодоод байна. Хүнсний ногоог их хэмжээгээр тариалахад зоорны хүрэлцээ чухал байдаг. Улсын хэмжээнд 186 мянган тонны багтаамжтай 3600 гаруй зоор ашиглаж байна. Гэхдээ эдгээр зоорны 40 гаруй хувь нь чанарын сайн үзүүлэлттэй,
30% чанарын дундаас доогуур үнэлгээтэй гэсэн судалгаа гарчээ. Өөрөөр хэлбэл бидэнд хүнсний ногоо хадгалах сайн чанарын зоор хэрэгтэй байна. Зүүн байцаал манжин жоохон дутхм бол бусдногоо бол ер нь гайхгүй шүү дээ. Тэмс энэ төр бол ер нь одоо нэг дутхтаа тах юм одоогоор мэддэхгүй байгаа шүү дээ. Сайн жил зоринд хичнээн тооны хэв? Манайх чинь бол зооч. Энэ 3000 гаруй тонн ногоо л хийсэн баг төрлөрийн ногоо. Тийм. Хичнээн төрлийн ногоо. Оо тэр манжин дуун байцаагийг л одоо сонгоныг л. Одоо хөрөн манжин гэл. Тийм л ногоонууд хэрэгцсэн байгаа байхгүй. За нийслэлийн сонгоо арханд үргийн 20 дугаар хороонд бол нийт нэг яг ногоод одоо зориулагдсан нэг 19 зориуд. Одоогийн байдлаар бол нэг 10 нь одоо ашиглагдчихж байгаа. За эндээс жилд нэг 800 мянган орчим тон ногоо гарч одоо худалдаанд гардаг юм байна. 2013-наас Монгол Улсын Засгийн газар Монгол банктай хамтран хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн тогтворжуулах хөтөлбөрт төмс хүнсний ногоо мах махан бүтээгдэхүүний зоор агуулах худалдааны төвийн хангамжийг нэмэгдүүлэх төсөл сонгон шалгуулалтыг зохион байгуулсан. Одоогийн байдлаар нийт 31 аж ахуй нэгжид 94 тэрбум төгрөгийн зээл олгосон. Энэ төсөл 2016 он хүртэл хэрэгжих юм байна. Эдийн засгийн хүндрэлээс богино хугацаанд гарахын тулд дотоодын хөрөнгө оруулалт, ажил хүчин тулгуурлаж томоохон төслүүдийг хэрэгжүүлэх хэрэгтэй байгааг улсын хурлдах ардчилсан бүлэг мэдгдлээ. За энэ асуудал бүлгийн өнөөдрийн хурлдаанаар яригдсан байна. За манай улсын хувьд дэд бүтэц бүтээн байгуулалтын томоохон төслүүдийг хэрэгжүүлэхдээ гадаадын бусад улс орноос боловсон хүчин ажилчдыг авдаг байх биш, дотоодын ажиллах хүчний нөөц боломжоо бүрэн ашигладаг болох шаардлагатай гэж улсын хурлдах ардчилсан намын бүлэг мэдгэж байна. Тугаалбал төмөр замын чиглэлээр томоохон 3 төслийг хэрэгжүүлэх боломж бүрдэж байна. Тухайн төслүүдийн бүтээн байгуулалтын ажилд цэргийн албан хаагчдыг даашлах, ажилгүй сургуульгүй байдаг залуучуудынхаа хүчийг ашиглаж ажлын байр бий болох болцоотой гэсэн байр сууриас ардчилсан намын бүлгийн гишүүд хандаж байна. Хөдөлмөрийн яамны хийсэн сүүлийн 2 жил хийсэн судалгаагаар 180 мянган 29 нас хүртэлх ажил хайдгуу сургууль сурдгуу эцэг гэхээрээ тижээлэгдэг ийм залуучууд байна. Тэрний тал нь эрэгтэй, тал нь эмэгтэй гэхээр 90 мянган цэрэгт явчих боломжийн энэ нийтийн хамарсан ажил дайчлагч боломжийн хүмүүс байна. Тэрнээсээ энэ төсөв дээр бид нар бас нэг 10 орчим мянган төмөр замын ажил зориулж төсвийнхаа мөнгө төргийг эхнээс нь зохицуулах ийм бодлогыг бас бүлэг дээр ярьсан юм аа. За эдийн засгийн хүндрэлээс богино хугацаанд гарахын тулд дотоодын ажиллах хүч үндэсний хөрөнгө оруулагчдынхаа боломжинд тулгуурлах хэрэгтэй гэж улсын хурлдах ардчилсан намын бүлэг үзэж байна. Тухайн бодлогыг хэрэгжүүлэхэд зориулж эрх жилийн улсын төсөвт санхүүжилтийг нь тусгая гэсэн чиглэлийг ардчилсан намын бүлэг баримтлж байгаа юм. Иргэдийн цалин хөлсний хэмжээг бууруулахгүй байх боломж бий гэж улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд үзэж байна. Мөн улсын төсвийн хөрөнгө оруулалтын санхүүжилтийг оновчтой болгох зөв хэрэгтэй гэдэг бүлгийн гишүүд тайлбарллаа. 2015 оны төсвийн тодотгол. За улсын хурл 2015 оны улсын төсөвт тодотгол хийх 2016 оны улсын төсвийн бодлогыг тодорхойлохдоо иргэдийн цалин хөлсийг ямар нэг байдлаар бууруулж болохгүй гэж улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд тайлбарлж байна. Төрийн байгууллагуудын үр ашиггүй зардлуудыг танах замаар хөрөнгийн их үсвэрийг бүрдүүлж иргэдийн цалинг нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн байр сууриас Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандаж байгаа юм. Тухайлах юм бол одоо гадаа дотоод томилтын зардлууд, сургалт семинарын зардал, хурал зөвлөгөөний зардал, шатхуу одоо утас унааны зардал гэж маш олон зардлууд байж байгаа. Энэ зардлуудыг тодорхой хэмжээгээр буулгах бололцоо боломж байгаа. Өнгөрсөн жилүүдэд хэдэн 10 дахин нэмэгдсэн зардлууд. За улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд 2015 оны улсын төсвийн орлогыг дахин тооцож үзэх биелэх боломжтой бодтой зохицуултыг хийх хэрэгтэй гэсэн байр суртаа байна. Мөн 2016 оны улсын төсвийн бодлогыг тодорхойлохдоо хөрөнгө оруулалтын санхүүжилтийг оновчтой шийдэх шаардлагатай байгаагч Монгол Ардын намын бүлгийн гишүүд мэдгэж байна. Өмнө нь эхлүүлээд дуусгах чадаагүй 40-50 олон объект байгаа учраас өмнөхөө эхлүүлээ дуусгах чадаагүй энэ бүх объектууд дээр дүн шинжилгээ хийж үзээд энэ дүн шинжилгээ хийж үзснийхээ үндсэн дээр бол өмнө нь эхэлсэн ямар объектуудаа дуусгах юм бэ?
ямар эвэктуудынхаа санх хүчлийг бид 16-нд өргөжүүлэх юм бидгээ тооцъё. Гэхдээ шинээр эхлэх бүх эвэктуудыг л эхлүүлэхгүй яа гэдэг дээр бүлэг бол зарчмын хувьд бол санал нэгдэж бас одоо энэ төсөв хэлцэх үед энийг хөргүүлнэ гэсэн юм тооцоод байгаа. За харин нийслэлийн төсвийн хөрөнгийн зарцуултанд тавих хяналт сул үр ашиггүй хуваарлтууд хийгддэг байдлыг хавтгаарсан. Тиймээс төсвийг нь нягтлж үзэх ёстой. Улсын хурлын төсвийн зарлагын хяналтын дэд хорооны зүгээс хяналт шалгалт хийх шаардлагатай гэж улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүд үзэж байна. За харин улсын хурл төсвийн харилцааг зохицуулсан бодлогын баримт хичгүүдийг гаргахтаа орлогыг нэмэгдүүлэх гэж гисэн зохицуултуудыг хийх шаардлагатай гэсэн саналыг улсын хурлдах бие даагч гишүүд гаргаж байна. За энэ ирж байгаа 7 хоногт улсын хурл 2015 оны улсын төсөв тодтгол хийхдээ цаг хугацаа алдахгүй байх асуудлыг ойр үед эцэлэн шийдвэрлэх хэрэгтэй. Аймаг орон нутгийн төсвийн санхүүжилт тасралтгүй хийгдэх ёстой гэдгийг улсын хурлдах бие даагч гишүүд сануулж байна. 2016 оны улсын төсвийг батлан гаргахдаа иргэдийн цалин тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх зохицуултыг хийх шаардлага байгааг бие даагч гишүүд хэлж байна. Хямрал болсоо бид нэр одоо чадахгүй гэд ингээд суужиж болохгүй. Тэг ямар нэг хэмжээгээр бол энэ ялангуяа үнийн өсөлттэй энэ ханшны өсөлттэйгээр бий болж байгаа энэ худалдаах чадрын уналттай уялдуулсан цалин тэтгэврийн өсөлтийг хийх ёстой. Өөрөөр хэлэх юм бол ингэж нэмэхгүй бол юу болох вэ гэж. Яг энэ хэмжээгээр тэр нөгөө худалдаах чадвартай уналттай хэмжээгээр хүний цалин тэтгэврийн зээл өсөх байхгүй. Улсын төсвийн орлогыг нэмэгдүүлэх зарим талын боломж бий гэдгийг улсын хурлдах бие даагч гишүүд тайлбарлаж байна. Тухайлбал засийн газар оюу толгоон гэрээг байгуулахдаа Монголын талд ашигтай хувилбарыг сонгож чадаагүй тухайн алдаагаа засах, улсын төсөвт төвлөрүүлэх орлого нэмэгдүүлэх боломжоо ашиглах ёстой гэж гишүүд үзэж байгаа юм. Оюу толгоон гэрээг одоо муу гэрээ хийсэн үү хийсэн? Байгалийн нөөц ашиглалтын татврыг гэхэд Эрдэнтеэс 3 дахин бага авахар 30 жилийн хугацаатай тогтворж болчихсон. Эрдэнэт өнөөдөр 15 хувиар төлж яхад оюутгаа 5 хувиар төлөөд явж байна. 10 онд оюу толгой жил болгон өгөх ногдол ашгийнхаа жагсаалтыг гаргасан. 15 онд тэгэхэд 749 сая доллар ногдол ашиг өгнө гэж тэнцаасан байгаа. 16-17 онд 1.3 тэрбум долларын ногдол ашиг өгнө гэж заасан байгаа. Энэ бүхэн яагаад нойлчиход байгаа юм бэ? За харин Сэлэнг аймгийн нутагдах Гачууртын ордыг ашиглахтаа холбогдсон асуудлаар засгийн газар хөрөнгө оруулагч талтай гэрээ байгуулахдаа зөвхөн эдийн засгийн үр ашгийг харгалзан үзэх биш байгаль орчин түүхэн дурсгалт газраа хамгаалахад ч анхаарах ёстой гэж улсын хурлдах бие даагч гишүүд мэдгдээд байна. Шилэн дансны тайланг Монголын медиа агентлаг ажиглаж эхэллээ. Орон сууцны 1-2 дугаар давхарыг хууль зөрчин өргөтгөж байгааг иргэд зогсоохыг шаардлаа. Шүүгчдийн цалинг нь улсын хурл хасгаар төлөвлөж байгааг шүүхэн ерөнхий зөвлөл буруутгаж байна. Монголын үйлдвэрлэгчдийн бараа үтээгдэхүүн Хөх хотод амжилттай борлуулагдаж байна. Улсын хурл 2016 оны төсөв хэлцэж байгаатай холбогдуулан Монголын медиа агентлаг шилэн дансны хяналттай холбоотой цуур сурчлал бэлтгэж байгаа. За ингээд студиуд сэтгүүлч бүрүү мэдээлэл өгөхөд бэлэн боллоо. За баярлалаа. Шилэн дансны тухай хуулийн үйлчлэлд яам агентлагаас эхлээд аймаг нийслэл сум дүүрэг зэрэг бүхэл шатны 5000 төсвийн байгууллага за төрийн болон орон нутгийн өмчийн 360 гаруй үйлдвэр байгууллага хамрагдаж байгаа. Эд бүгд хуулийн дагуу шилэн дансаа вэбсайт болон мэдээллийн самбартаа байрлуулж байгаа. За шилэн данстай холбоотой цуврал сурвалжлага бид эхний ээлжинд хамгийн том нэгдсэн вэбсайт болох шилэн данс gov.mn сайтад хийсэн ажиллалтаа хүргэж байгаа юм аа. Иргэн тааш гисэн энэхүү сайтаас дээрх байгууллагуудаас гадна ерөнхийлөгч их хурл 16 яам, шүүх прокурор, төрийн 29 агентлаг, 21 аймаг, 34 төрийн эмчтэй үйлдвэрийн газар, төрийн эмчтэй компани шилэн дансыг үзэж болох юм аа. За энд бүх байгууллагын жилийн төсөв, орлого, зарлагын хэмжээ, тендер, хандив тусламж гэдэг ер нь мөнгө төгрөгтэй холбоотой бүхэл мэдээлэл байх ёстой юм. За мөн 5 сая төгрөгөөс дээш хэмжээний бүх орлого зардлыг хянаж болно. За жишээ нь зам тээврийн яам 5 сард оюутны сургалтын төлбөр гэсэн утга өгөх 25 сая 434,000 төгрөгийн зарлаг гаргажээ. Сангийн яам Блумбергийн төлбөрт 2 болон 9-р сард нийт 66 сая төгрөг шилжүүлсэн байна. За мөн шилэн дансны програмын төлбөрт 56 сая төгрөг шилжүүлжээ. Эрүүл мэндийн спортын яамны шилэн данснаас олон албан хаагч ажлаас чөлөөлөгдсөн болохыг харж байна. Тухайлбал он гарснаас хойш бүтцийн өөрчлөлтөөр ажлаас чөлөөлөгдсөн албан хаагчдад олох тэтгэмж нэрээр хэд хэдэн удаа зарлаг гаргасан бөгөөд нийтдээ
106 сая төгрөгийг ажлаас халагдсан албан хаагчдад олгосон байна. За хөдөлмөрийн яам 5 сард Женев явах томилтын онгоцны тээзний үнэд 22 сая төгрөгийн зардал гаргасан байна. Эрчим хүчний яам вирусний програм худалдан авахд 5.6 сая төгрөг зарцуулжээ. За мөн иргэний нисхийн ерхий газрын хувьд бол А номын дээр 5.4 сая төгрөгийн тэтгэмж өгсөн байгаа юм. Энэ мэтээр 5 сая төгрөгөөс дээш зарлагыг хянаж болох ч яг А-аас яа хүртлэх бүх гүйлгээ шилэн дансанд орсноо гэдэг нь бас эргэлзээтэй байгаа юм. Жишээ нь батлан хамгаалах яамны хувьд 5 сая төгрөгөөс дээш үнийн дүн бүхий орлого зарлагыг нь үзвэл сар бүр маш урт дараалал бүхий тайлан гарч байгаа юм л да. За энэ бол нууж хаасан зүйлгүй бүх зардлаа шилэн дансанда оруулсан жишээ. Гэтэл ихэх төрийн байгууллага ердөө л байрны төрөөс дулааны төлбөр гэх мэт ойлгомжтой урсгал зардлуудаа бичиж нүд хуурхаас өөр хэтэрсэнгүй. Хуулинд 5 сая төгрөгөөс дээш хэмжээний одоо зардлаа заавал тайлагна. Харин үүнээс доошх зардлаа сайн дураараа тайлагна гэж болно гэж заасан. Сайн дураараа бүх зардлаа нэг нэгэнгүү тайлагнасан сайн жишээ ганцхан байлаа. Энэ бол иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний газар юм. Эднийх 100 мянган төгрөгийн гүйлгээг хүртэл шилэн дансанда нэг нэгэнгүү байржуулсан байна. За шилэн данс яг ийм л байх нь хамгийн одоо зөв шийдэл юм гэдгийг бол авилгата тэмцэх газар юм мэрэгчлэнүүд хэлж байлаа. Учир нь 5 сая гэдэг бол одоо өөрөө нууц зардал гэдэг зүйлийг бий болгож байгаа юм. Ингэхээр хил амд орчих юм уу одоо нууц хаах шаардлагатай ямар ч хэмжээний мөнгийг хідэн хэсэг хувааж одоо 5 саяас доош болгочих нь за энэ нь одоо иргэд хянах боломжгүй ийм нөхцөл байдалд хүрэж байгаа юм. Хуулийн цорхоо гэдэг шиг зүйл энд харагдаад байгаа гэдгийг бол бас мэрэгчлэнүүд хэлж байгаа юм. За мөн тухайн байгууллагын жилийн одоо төсвийг харахад онцлох зарим тоо баримтууд байгаа юм. Жишээ нь газрын тосны газрын 2015 оны төсвөөс харахад томилолт зочны зардалд 196 сая төгрөг туссан бол за хүүхдийн төлөө үндэсний газрын томилолт зочны зардалд 3 сая төгрөг байх жишээтэй. Агентлагуудын одоо зардал ийм байхад яамдууд бол бүрч том тоо яригдана. Байгаль орчин ногоо хөгжил ажил журамчлалын яам энэ жил 1 тэрбум 190 сая төгрөгийн томилолт зочны зардал зарцуулж байна. За батлан хамгаалах яам Өмнөд Судан улсад энхийг дэмжих ажиллагаанд томилтын мөнгө 16 тэрбум 422 сая төгрөгө шилжүүлжээ. Сангийн яамны томилолт зочны зардал 1 тэрбум 424 сая төгрөг байна. За төрийн байгууллагууд аливаа материал бичиг хэргийн зардлыг бууруулж захим үйлчлэгээнд шилжиж байхад харин байгаль орчин ногоо хөгжлийн яамны хувьд бичиг хэргийн зардал 164 сая төгрөг төсөөлсөн байх жишээтэй. За тэгвэл газрын харилцаа геодез зураг зүүн газар болон онцгой байдлын ерөнхий газар шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын хувьд одоо жилийн төсөв, зардал, датаас хөрөнгө оруулалт гээд төсөвтэй холбоотой хамгийн наадзахын ерөнхий мэдээлэл бол байхгүй байлаа. Мөн уул уурхай яам хөрөнгө оруулалтын хэмжээнээс бусад одоо урсгал зардал нийт төсвийн хэмжээг мэдээлэх байлаа. Ер нь бол 2014 оны төрийн байгууллагуудын ил тод байдлын индексээр хууль зүйн яам хамгийн сайн үзүүлэлтэд гарсан бол засгийн газрын хэрэглэх газар, за газрын тосны газар зэрэг байгууллагууд дундаас доогуур хангалтгүй гэсэн үнэлгээтэй байгаа юм. За энэ мэтээр шилэн данстай холбоотой мэдээллийг бид тавханд дараагийн сурчлагуудаараа хүргэх болно. За баярлалаа бүрвэ. Дараагийн үзүүлэх мэдээ бол оршин суугчдын одоо санал гомдлолтой холбоотой мэдээлэл байна. Орон сууцны тухай хуулийн 17-р зүйлд тухайн орон сууцны төлөвлөлтийг өөрчлөх за эвлэгүй байдлын ноом зөрчлөгийг хориглосон байдаг. Энэ бодит амьдрал дээр одоо хэрэгжихгүй байгааг Баянгол дүүргийн 67-р байрны оршин суугчид хэлж ирсэн юм а. Тус байрны 1-2-р давхрыг өргөтгөж хууль зөрчиж байгаа тухай мэдээллийг иргэд манай агентлагт өгсөн байгаа. За дэлгэрэнгүйг үүлэн солон тав хүнд өргөнө. Тэгэхээр үзэгчдээ 23-аас 24 шилжих шин бол энэ төмөр рамыг бол зангидсан гэдгийг мэдээллийг өгч байгаа. За 2 шин бол шүн л ажлын өнгөц өдөр бол явагдаагүй. За оршин суугчд нь энийг хийж байгаа айлаас нь бол тодруулахад бол за бид нар бол зөвшөөрлийг нь авчихнаа. Та нар дуугаа бай гэсэн тайлбарыг өгч байгаа. За энийг бариулж байгаа айлын нөхрийнх нь цагдаа за эхнэр нь бол мэрэгжлийн яамлалтад ажилладаг. Тийм учраас ер нь оршин суугчдын үгийг бол үл тоож байна гэсэн мэдээллийг өгч байгаа юм а. Яаж зөвшөөрөл авдгийн байгаа ер нь бол тэгээд өөр ийм холбогдох шатны байгууллагын хүн байж ийм асуудал үүсгэж болохгүй шүү дээ тий. Энэ оршин суугчч гэсэн ерөөсөө тэр аяар энийг одоо эсэргүүцэж байгаа. Хамгийн гол нь бид нарт бол энэ аваарын хаалга. Энэ 12 дагарч хаашаа гарах вэ? Өөр гарах газар байхгүй шүү дээ. Энэ хогийн бүнкер энд машин орж ивж ачих цай байхгүй болчиход байна шүү дээ. Тан харж байгаа биз тийм. Таслан зогсоогддаг тийм засаг төр байдаг бол одоо энийг хийх ёстой байна. Яна хороо гэж байх ёстой, юуны дүүрэг гэж байгаа. Одоо эднээс мэдгүй юм аа мэдсэн гэсэн одоо ер нь мэдхгүй цараа гаргаад байдаг юм. Энэ арны нийтийн эзэмшилд байх ёстой 2-р давхрын тактик өргөтгөл бариулж байгаа айл худалдан авчээ. За биднийг очиход барилгын ажлаа үргэлжлүүлэхээр хэсэг залуус ирсэн байлаа.
Пүнкер нь онгоож байгаа шүү дээ. Гал гарахад гарахаас байхгүй чи. Пүнкер нь онгоож байгаа. Энэ батж байгаа шүү. Батж байгаа мэт. Гэхдээ энэ хаалга нь өөрөө энд доод давхар нь авар хаалга нь ингэ онгоно. Ямар ч тэнд юу хийх гээд ам байд шүү. Өө хийх юм нь би юм сайн мэдэхгүй. Зөвшөөрлө. Зөвшөөрл байгаа баг. Өргөтөл бариулж байгаа айлын хүмүүс гэртээ байхгүй байсан. За бид гэрээ эзэгтэй та уцаар холбогдож тайлбар авлаа. 2008 оноос хойш өргөтөл зөвшөөрөл өгөхгүй байгаа юм биш. Гэхдээ хүмүүс нэлээд урт манай энэ байрч нь 2 сард нь хоёулаа өргөтөл хийсэн шүү. Тэр тэгээд 2063 байрны буудлын газар 2 гараашийн газар аваад 3-4 давхар буудлыг барьж яасан. Ер нь бол төрийн өмчийн газар дээр байлаа гэсэн ер нь бол тийм байдлын юм дүндээ байгаа байгаа байхгүй. Би тэрийг харсаа ер нь ямар байх юм бэ? Нэг л өнөөдөр энэ 2 дахь балконыг би эзэмшдэг ер нь аюулгүй болц ер нь хаагаагүй. Энэ талаар бол тэр бүх юм аа бүрд хийсэн. Энд сууц өмчлөгчдийн холбоо юу хийж байгааг хууль зөрчөөд хахад юу ч болоогүй юм шиг байсан гэж оршин суугчид нь шүүмжилж байсан юм. За харин хос багын сууц өмчлөгчдийн холбооны захирал Карива ийм хариулт өглөө. Угаасаа манай удирдах зөвлөлд бол энд бол газрын зөвшөөрөл өгөх гин байгууллага бол бидэнд ирэх байдгүй. Ирэх байхгүй. Тийм учраас энд бол өөрөөр энийг зогсоо гэсэн тэгэж зогсоодгүй. Орон сууцны тухай хуулиар оршин суугчдын нийтлэг ирэх ашгийг хамгаалсан байдаг. Өөрөөр хэлбэл хин дуртай нь өргөтгөл барих ёсгүй. Хуулиар энэ нь хориотой гэдгийг нийслэлийн захирагчийн ажлын албаны ахлах мэрэгжилтэн Эрднат хэллээ. Орон сууцны анхны зурагсэл төлөвлөлтөөс төлөвлөлтийг өөрчлөг өргөтгөл хийх давхарлах энэ асуудлыг хуулиар бол хорцсон байгаа. Энэ бол хууль зүйн хувьд энэ тэнд өргөтгөл эднэр хийж байгаа бол бүгд хууль ёс байгаа. Газар хөдлөлийн гамшиг болсон тохиолдолд бол тэр барилгыг бол эрсэлт ор томоохон эрсэлт оруулах ийм аюулыг л одоо нүрлэдэг. Хуулиар хөргөлсөн ийм үйлдэлийг тухайн дүүргийн мэрэгжлийн ялтан таслан зогсоох үүрэг хүлээдэг. Тэд ажиллах хийхийг нь энэ байрны оршин суугчид хүсэж байна. Хэрвээ таны амьдарч байгаа орон сууцыг хин дуртай нь өргөтгөөд байвал харьяа дүүргийнхээ мэрэгжлийн ялтанд хандаж асуудлыг хуулийн дагуу шийдвүүлэх эрх нь танд бий гэдгийг нийслэлийн захирагчийн ажлын албанаас сануулж байсан юм а. Шүүгчдийн цалин хөлсийг бууруулах нь шүүхийн бие даасан байдалд нөлөөлж болзошгүй гэж шүүхийн ерөнхий зөвлөл үзэж байна. Эрх хүний төсвийн төсөл тэдний цалин 30% бууруулж хэмэлт хийхээр тусгаад байгаа юм. Шүүгчдийн авч байгаа сарын цалин дунджаар 2.1 сая төгрөг байгаа. Улсын хэмжээнд ердөө 4 шүүгч 4 сая төгрөгөөс дээш 30-аад шүүгч 3 сая төгрөгийн цалинтай. Тэдний цалин 30% хасна гэсэн ч бодит байдал дээр 40-60% хасагдахаар байгаа. Цалин бага байна гэд тэд өөр ажил бас хувийн бизнес эрхлэх боломжийг нь хуулаар хаасан. Одоо авч байгаа цалин нь хасах нь хин нэгнээс хараат байдалд оруулах эрсдлийг бий болгож байгаа гэсэн тайлбарыг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга үндэн дорж өглөө. Хаана шүүгчийн цалин бага байна. Тэнд нэг зүйл яг параллельнэ өндөрт гарч ирж идэг. Энэ нь бол авилгал гэж. Энийг бол дэлхийн бүх судалгааны байгууллага тогтоочихсон. Ер нь шүүгчдийн цалингаар тэнд шүүх засаглал нь байна уугүй юу? Шударга ёсны үнэлгээ нь хангагч уугүй юу? Тэнд хууль дээдлэгдэж байгаа уу гэдгийг дэлхий хардаг цаг болчихсон ийм эмзэг асуудал юм аа. Шүүгчдийн 98.5% нь арилжааны банкнд 24.5 тэрбум төгрөгийн зээлтэй, үүнээс 72.9% нь орон сууцны зээл, 22.8% нь цалингийн зээл, 4.2% нь хэрэглээний зээлтэй гэсэн судалгаа гарчээ. Шүүгчийн гар дээр авах цалин амьдрал ахуйд нь хүрэлцээтэй болсноор нийгмийн асуудлаа шийдэж байгаа сайн үрдэн байна. Бас иргэд миний шударга шүүх намайг хамгаална гэсэн итгэл нь батчиж байгаа гэд цалин үлсний нэмэгдлийг дагаад олон сайн үрдэн гарч ирсэнийг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга хэллээ. Шүүгчийн хариуцлагыг 100% гэж хүлдэг байсан болвол энэ хариуцлагын хувь хэмжээ 80-аас дээш болвол ингэж өксөж гарч ирсэн. Олон шүүгч ярьсан шүү дээ. Би бол хагас бүтэн сайн өдөр шүүгчтэр очиж шийдвэр бичдэггүй байсан. Яаж одоо энэ хүүхдийнхээ сургуулийн төлбөрийг олох уу, барих уу гэж ингэж зовж иннээ төлөө тарих толгоогоо ашиглаж гадуур дотор гүйдэг байсан бол одоо би чөлөөтэй ажил дээр очиж шийдвэрээ айвн тавин хийх ийм нөхцөл бол бүрдлээ гэж ингэж хэлж байгаа. Шүүхийн шийдвэрийн чанар дахиад гарсан уу гэвэл ахиз гарсан. Шүүхэд зарцуулах төсөв тухайн улсын төсвийн нэгээс баггүй хувийг эзэлдэг. Харин манай улсын эрх оны төсвийн зарлагын 57% шүүх засаглалд оногдохоор байгаа гэж байна. За 2016 оны төсвийн төслийг өргөн барихдаа шүүхчдийн цалин нийгмийн даатгалын санг 2015 онд баталсан төсвөөс 10.8 тэрбумаар бууруулсан. Өнгөн дээр төсөвт хэмнэлт хийж байгаа мэт боловч шүүх эрх мэдэл гүйцэтгэх эрх мэдлээс хараат болох засаглалын тэнцвэр алдагдах эрсдлийг бий болгож байна гэж тайлбарлаж байгаа юм. Тиймээс эрх оны төсвийн
үйлчлэг эргэн хархан зөв, ерөн альч нэгэмд шудраг ёс үнтэй байдаг гэдгийг ойлгах хэрэгтэй гэж шүүхэн ерөнхий зөвлөлийнхэн үзэж байна. Хөхөөтөд манай сурвалжлагч Чимэд Лам ширэн дуунаар томилтоор ажиллаад ирлээ. Монголын үйлдвэрлэгчид хөхөөтөд өөрсдийн хийсэн бараа бүтээгт өнө дэлгэлээ. 3 өдөр үргэлжилсэн үзэсгэлэн худалдааны үеэр хоёр талын зарим бизнесийн хамтран ажиллах гэрээ байгуулж өмнө төршин зах зээлд бүтээгдэхүүнээ гаргах талаар яриа хэлцэл хийсэн юм а. Монголын үйлдвэрлэгчид 2 тэрэм төгрөгийн 600 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг энэ үеэр танилцууллаа. Юнисол хямны үйлдвэр гэхэд 1 тонн гаруй бүтээгдэхүүн борлуулахаар авч очсон ч эхний 2 өдөртөө л тал хувийг нь борлуулчихсан. Мөн сүү цагаан эдэй үйлдвэрлэдэг зарим аж ахуйн нэгжүүд эхний 2 өдөр авч очсон бүтээгдэхүүнээ дуусаад нутаг бутсан тохиолдолч байсан юм а. Баанг ирэхүү бас танах Монголоос оруулж ирвэл бид нэр авъя гэсэн бас харилцагч хамтрагч нар бас байна. 20 40 50 60 төрлийн өөс итгэгээрээ илүү давуу талтай. Тэгээд сүүний чандар нь өөрөөсөө сайн сүгэ сайн боловсруулалт хийх юм бол сайн цагаан идэ гарах юм байна. Нөгөө чихэр маягаар шоколадсан юм уу? Тийм энэ жижигхэн 21 аймгийн зурагтай. Аха. Дотор төрлөө энийг та Монгол хэр борлогч юм. Монгол дотор танихгүй. Нилээд байж байгаа. Энэ бол тэр чимээ хөдөө орнот төр бол бүр сайн. Өвөр Монголын өөртөө зөвхөн 250 гаруй сая хүн амтай том зах зээл учир бараа бүтээгдэхүүнээ таниулж чадвал зарахдахгүй гих зовлон байхгүй. Худалдаа авагчдын хувьд Монголоос очсон бараа бүтээгдэхүүн үнэхээр чанартай байдаг. Ялангуяа ноос ноолуурын бүтээгдэхүүн, цагаан эдэ, арьс ширэн бүтээгдэхүүнийг хизээд худалдаа авахд бэлэн байдаг гэж ярьлаа. Ноолуур нь гоё байна. Аригаа тэр сайхан тэр юу бутал тэр юу нэ эсгий Настай хүний өмсдөг өсгий гутал их гоё байна. Бүгдөө их гоё байна. Энэ удаа бүр төрөлжилээрэн яс чанараараа улам сайхан болсон байна. Ер нь Монголын бүтээгдэхүүн чанарын хувьд бол үнэхээр сайн шүү дээ. 2 жил тутам зохион байгуулагдах экспо учраас олон шалгуур шаардаагүй бүтээгдэхүүнээ борлуулах зөвшөөрөл олгсон. Гэхдээ үүнийг байнгын худалдаа авагчтай болох боломж олгон харж зарим нэг асуудалд санаачлах хэрэгтэйг худалдаа авагчид хэлж байлаа. Тухайлбал бүтээгдэхүүний тайлбар нь монгол эсвэл англи хэлээр учраас мэдээлэл авахд хүндрэл үүсчээ. Өөрөөр хэлэх юм бол яг энэ үйлдвэр шиг хэдэн төрлийн үн санал болгож байгаа юм хичнээн хайрцгийг авал яаж хямдруулах юм бэ гэд бүх мэдээлэл нь хятад хэлээр байх юм бол борлуулалт илүү нэмэгдэн хэрвээ хятад тайлбарлалтаа байх юм бол зарим нэг бараа бүтээгдэхүүнийг дэлгүүр нэгэд ажилуулсан ч зөвшөөрнө гэдгийг хятадын талынхан мөн онцолж байлаа. Хятадын том зах зээлд амжилттай нэвтэрч танил бол чадсан орон бол Солонгос. Чанар аюулгүй байдалд нь эргэлзээд байх зүйлгүй учраас хэрэглэгчдийн тогссоор байдаг. Монголын алтан булаг хевсч энэ зарчмаар өвөр Монголын зах зээлд танил бол чадсан. Үнэхээр чанар стандартад нийцэж байвал Монголын брэнд бүтээгдэхүүний дэлгүүр нэхэд хятадын засгийн газраас дэмжигд бэлэн байгаа юм а. Манай хятадын засгийн газар бол энийг дэмжинэ. Монгол улсын хөрөнгөөр юм уу? Манай улсын хөрөнгөөр хамаагүй. Хэр манайд энд Монгол улсын брэндүүдийг дэргүүлэх хийвэл одоо бэлэн байгаа. Мөн одоо бидний чадвал засгийн газараас бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлье. Яг бол наа чин хоёр улсын хамт ажиллагааны хуринд орсон бол бидний засгаас бас дэмжлэгч болно. Үзэглэн худалдаа энэ сарын 27-ныг дуустал үргэлжлэн зарах гэж хідэн сар лангуун дээр хэвтэхгүй хитгэн хоногт борлуулах зах зээл бидний өмнө байна. Тиймээс худалдааны эргэлтийг нэмэгдүүлж хамтын ажиллагааг сайжруулах томоохон төслүүдэд урагшлуулах нь ард иргэдийн амьдрал, эдийн засгийн өсөлт, аж үйлдвэрийн хөгжилд томоохон хөшүүрэг болж чадна гэдгийг үзэглэн худалдаанд оролцогчд онцолж байлаа. За ер нь хөхөтд болж байгаа үзэсгэлэн худалдаа Монголын үйлдвэрлэгчдэд томоохон боломжийг ийг хүнэ чинь. Энэ бол Монгол хятадын анхдугаар экспогоос гарсан нэг үр дүн. Хэрвээ төрөөс бодлогоор дэмжиж өгвөл манай өмнө төрш аж үйлдвэр хөгжүүлсэн ариун туршлагаас нь хуваалцаж биднийг үйлдвэрчсэн орн болоход одоо хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлэхэд бэлэн байгаагаа экспогийн үеэр онцлж ирсэн юм а. Чимэд Лам өөрчлөлөө хөргөнө. Эрдэнэс тав толгой компани өнгөрсөн онд 5.4 сая тонн нүүрс экспортлсон. Анхдугаар экспортчод Хятадын нүүрс баяжуулах үйлдвэрүүдтэй хамтарч ажиллах гэрээ байгууллаа. Ингэснээр 2015 оны төгсгөл ихэд 6 сая тонн нүүрс экспортлно. Мөн Монгол улсаас дулааны аргаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүнээс гадна бүх төрлийн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн авах сонирхолтой байгааг Мах Импекс компанийн ярьж байна. Манай компани бүтээгдэхүүнийг Хятадын хэрэглэгчтэй хамт боловсруулад баяжуулаад гаргана гэдэг нь бидний бүтээгдэхүүн бол цаашид Хятадынхаа зах зээлд байр суурь баттай байх бас нэг юм гэж үзэж энэ хэрэг батлагдах юм бол манай улс бол Хятад улс руу мах махан бүтээгдэхүүн экспортлох боломж нээгдэж байгаа.
Хятад улс манад байгаа таатай нөхцлүүдийг ашиглаад үйлдвэрлэл хөгжүүлэх бүрэн боломж байна. Тухайлбал Монгол улс 7200 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг Европын зах зээлд татваргүй нийлүүлэн, мөн Японы зах зээлд 5200 гаруй бүтээгдэхүүнийг татварын хөнгөлтөө нөхцлөөр борлуулах боломжтой. Аж үйлдвэрийн салбар нь нэлээд өндөр хөгжсөн орн. Энэ улсуудад бол нэлээд өндөр татвартай гард бараа бүтээгдэхүүн. Тийм болохоор Монгол улсад хөрөнгө оруулалт оруулаад үйлдвэрээ байгуулад ажлын байр бий болгоод тэгээд тэндээсээ Монгол улсаас энэ Европын холбоо Хятад улс руу бараа бүтээгдэхүүн экспортлох юм бол энэ татварын одоо нэн таата татваргүй боломжийг ашиглаад одоо ашиг орлогын нэмэлт бололцоо авах. Евроазиал худалдааны асар том зах зээл. Тодруулуулалтанд 88 улс орон багтаж, дэлхийн хүн амын 4.3% нь амьдарч байна. Хоёр тивик холбох хамгийн дүт гүүр бол их торгоны зам, тиймээс 3 улсыг дайрах торгоны зам, талын зам, эдийн засгийн коридороос Монгол улс ашиг хүртэхийн тулд аж үйлдвэрийн салбараа хөгжүүлж, түүхийн нөөцөө ашиглан баялаг бүтээж худалдаалах гарцыг энэхүү экспогоор нээж байгаа юм а. Анх дахь экспогийн хүрээнд Монголын үйлдвэрлэгчид 100 тэрбум юаны гэрээ байгууллаа. Одоо цаашдаа алхахад хоёр хөрш байна. Манай эдийн засгийн нөхцөл байдал тийм ээ хүлээцтэй хандах, зөвшөөрч хандах, боловсруулах төрөл бүрийн одоо бидний мөрөөдөд байгаа хүнд үйлдвэр, хөнгөө үйлдвэр, дунд үйлдвэр зэрэг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Энэ дээр бол дэмжлэг нь болохоор улс төрийн болон эдийн засаг санхүүгийн дэмжлэг үзүүлэх тухай асуудал нэгтгэ болох хэрэгтэй гэдэг бид хэлж байгаа. Үнэхээр одоо Монгол улсын одоо үйлдвэрчлэх асуудлыг бид нар дэмжиж байна гэж илэрхийлсэн. Хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагааны дунд хугацааны хөтөлбөрт худалдааны эргэлтийг 2020 он гэхэд 10 тэрбум ам долларт хүргэх өөдрөг төсөөлөл байна. Монгол улсад аж үйлдвэрчсэн ариун туршлагаас хуваалцахад бид билээ. Хамгийн гол нь үнээс хоёр тал харилцан ашиг хүртгүчтэйг хятадын талаас онцолж байсан юм а. Улаанбаатар хотын зүүн тийш тэлэх бодлогыг хэрэгжүүлэхэд голлох нөлөө үзүүлэх гачуур чиглийн зам өнөөдөр нэгдлээ. 1985 онд анх тавьснаас нь хойш дөрөвтэй засвар ачлагаа хийгдээгүй энэ замыг бүхэлд нь өргөтгөх шинжлэх ажлыг үндэсний компани 3 сар гаруй хугацаанд хийж дуусгажээ. Улаанстагаас гачуурт хүртэлх хуучин авто замын зорчих хэсгийн өргөн 7 м, нийт далангийн өргөн 10 м байсныг өргөтгөн шинжилснээр далангийн өргөн 12 м, зорчих хэсгийн өргөн 8 м 2 игнээ болсон байна. Шинэлэг технологиор барьсан учраас ашиглалтын хугацаа нь илүү уртассан гэж гүйцэтгчээр ажилласан Үйлсийн зам компани ерөнхий захирлын Экватор хэлж байна. Хуучин өгчлөлтийн материалыг газар дээр нь дахин боловсруулж, суур болгон ашиглаад, цементээр бэхжүүлсэн. Дээрээс нь 5 санжин зузаантай асфальт бетон өгчлөлттэй бичсэн байгаа. Арчлалтын бол батлаа засрын хугацаанд технологийн холбоотой өвдрөл гарвал гүйцэтгч манай байгууллага хариуцсан. Ерөнхий арчлалтыг бол Улаанбаатар нэгтэл гэдэг компани хариуцсан. Шинээр автобусны 27 буудал хийж 8 цэгт устцайлуулах төмөр бетон хоолойг засварласан байна. Мөн автозамын трасс дагуу байрлах 2 бетон гүрийн ачааллах чадварыг нэмэгдүүлсэн байна. Гачуурын чиглэлд цоошил жилээс жил нэмэгдэж байгаа учраас иргэдийнхэн хүсэлтэн дээр тулгуурлан энэ ажлыг эхлүүлсэн гэж нийслэлийн засаг даргын орлогч Ган Төмөр хэллээ. Зорчих хэсгээ нээсэн. Одоо энд бол явган хүний болон одоо дуугийн зам бол бас удахгүй ашиглалтанд орно. Ингээ үндсэндээ зохицолтур арга хэмжээ болно. Энэ бид нар ингээд одоо ингээд гачуурт руу барьж байгаа нь юу гэж юм хэр ер нь бол төвлөрлийг маш ихээр сааруулж. Энд 80-аад оны үед барьсан зам байсан, сүгрээ зам гэж байсан. Тэгээ одоо энэ зам олон жил засвар үйлчилгээ хийдэг учраас ерөөсөө зам бол там байсан үе. Суу сайлаа зоох, машин тэргээ хямгадах, ажил явдлаа хэмжихэд их чухал өөр ажилтай болсон л да. Эхний зам дээр хэцүү байдгүйсэн, одоо бол тэ сайхан замтай болсон да баярлж байна. Тус замыг өргөтгөж шинжилснээр Баянзүрх дүүргийн 2023-28 дугаар хорооны иргэд болон гачууртын чиглэл зорчих иргэдийн аваар ослгүй зорчих нөхцөлийг бүрдүүлсэн. Мөн замын хөдөлгөөний нэвтрүүлэх чадрыг нэмэгдүүлсэн иргэдэд чатууны хэмнэлт гарч байгаа гэд олон талын ач холбогдолтой гэдгийг нээлттэй үйл ажиллагааны үеэр иргэд хэлж байлаа. Улаанбаатар Дархан Эрдэнэ хотын 60 гаруй сургууль, Монгол Сарбаан сургуулийн төвийн урдчилсан шалгаруултанд тэнцсэн 132 сурагч оролцсон Монголын Сарбаангийн 6 дугаар олимпиад Японд амжилттай явагдаж дүнгээ гаргалаа. Энэхүү олимпиад нь Японы гадаад хэргийн яамны төлөвлөгөөт соёлын арга хэмжээний одоо нэг бөгөөд олимпиадын тооны бодлогыг Японы Сарбаангийн сургуулийн холбооноос бэлтгэн авчирч олимпиад болох өдөр одоо дугтыг нээн оролцогч хүүхдүүдээр бодуулж шалгаруулт явууллаа. Мөн олимпиадад тэргүүн байр эзэлсэн сурагчдыг шагнасан медаль цомыг Япон улсаас захиалан авчирсан байна. Энэ удаагийн Монголын Сарбаангийн 6 дугаар олимпиадад тэргүүн байр эзэлсэн хүүхдүүдээс дахин шалгуулт хийж, ирэх 2016 оны 7-р сар Токиод болох бүх Японы Сарбаангийн авраг шалгуулах тэмцээнд оролцуулах юм.
Бүгд найрамд хятад ард улсын эрх хөрөгч коммунист намын төв хорооны 5 дугаар бүгд төрөл өнөөдөр нийслэл Бээжин хотод эхэлж байна. За энэхүү бүгд төрлөөр 2016-аас 2020 он хүртэл хэрэгжүүлэх 13 дугаар 5 жилийн төлөвлөгөө боيو эдийн засаг нийгмийн бодлогыг хилдсэн батлах гэж байна. Гэхдээ 5 жилийн төлөвлөгөөг эрх хавар хятадын бүх ардын төлөөлөгчдийн хурлаар хилдсэж эцэслэн батлана. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд хятад улс олон салбарт томоохон өөрчлөлтүүдийг хийж, тогтвортой хөгжилд түлхэ зүгхүй зөвлөн шинжилт хийсэн юм а. Харин эх 5 жилд дотоодын нийт бүтээгдэхүүнээ 12.5 тэрлион Америк доллароос давуулан өсгөж, чинээлэг нийгмийг бий болгон, хотын хүн амын нэг хүнд ноогдох орлогыг жилд 6500 орчим Америк долларт хүргэн нэмэгдүүлэх, хөдөө орон нутгийн иргэдийн нэг хүнд ноогдох орлогыг 2000 орчим Америк долларт хүргэх зорилтыг тавьж байна. Мөн эдийн засгийн өсөлтөө тогтвортой барих ялангуяа дундаж түвшинд буюу 6-аас 6.5% барихыг зорж байгаа юм а. 2015 онд хятадын эдийн засгийн өсөлт 7% байна гэж тооцоолж байсан ч энэ оны сүүлийн хагасд 6.9% хүрч буурсан үзүүлэлт гарсан юм а. Иймд хятадын эрх баригчид дотоодын эрэлтээ нэмэгдүүлэх, тооноос чанарт суурилсан үйлдвэрлэл явуулж, эдийн засгийн тогтвортой өсөлтөө хадгалахаа зарлаад байна. Мөн өнгөрсөн 5 жилд хятад улсын эдийн засаг 10 тэрлион Америк долларт хүрч, дэлхийн эдийн засгийн өсөлтийн 1/4-ийг бүрдүүлэн улмаар дэлхийд номер 2 эдийн засаг болсон юм а. Улс орны бодлого хилцэгтээ зэрэгцээд 1 тэрэм гарын хүн амтай хятадын 2 хүүхэд бодлого хэтэрхээ ороодсон уу гэдэг асуудлыг судлаачид хүндэн тавьж байна. За хятадын хэвлэл тус улсын засгийн газар 1970 оноос хойш баримтласан 1 хүүхэд гэсэн хатуу бодлогыг зөөлрүүлж айл өрхөө 2 хүүхэдтэй байхыг зөвшөөрөхөд бараг бэлэн байгаа тухай мэдээлж байна. Хятадын ажил эрхлэх насны хүн ам 2012 оноос буурч 2050 он гэхэд ажиллах хүчний хомсдолд орч мэдхээр тайланг 2013 онд полсны хүрээлэнгээс гаргаж үсэн юм а. Иймд хятадын эрх баригчид төрөлтийг дэмжих нь насжилтыг сааруулна гэж тооцоолж байна. Гэвч хоёр хүүхэд бодлого хэтэрхий оройтхоос гадна насжилтыг сааруулхад төдийлөн үр дүнгүй байх эрсдэлтэйг нийгэм судлаачид онцолж байна. Одоогоор хятадын төвөөс салсагдмал том хотуудад хоёр хүүхэдтэй айл олон байдаг юм байна. Харин хэд хэдэн хотуудад хоёр хүүхэдтэй болохыг нь хязгаартаагаар зөвшөөрсөн ч гэсэн энэ нь төдийлөн амжилттай хэрэгжихгүй байна. Учир нь хятадын нийгэмд баян чинээлэг давхарга нэмэгдэн хотуудад төвлөрөх болсноор гэр бүлүүд цөөн хүүхэдтэй байхыг илүүд үзэх болжээ. Иймд хятадын эрх баригчид жирэмсний чөлөө олгох, хүүхэд асрах тэтгэмж олгох зэргээр илүү уян хатан бодлого барихыг чармайж байна. Гэвч энэ туршлага Сингапур, Японд амжилттай хэрэгжээгүй. Тэгэхээр гэр бүл хүүхдийн тоогоо нэмсэн ч гэсэн хятад улсад ажиллах таатай орчныг бүрдүүлэх нь юу юунаас илүү чухал гэж нийгэм судлаачид үзэж байна. Хятад улс төрөлтийг нэмэгдүүлэхгүй бол Японтай адил ажиллах хүчний импортлогч орн болох эрсдэлтэй. За хятад улс аль хэдийн цагаач ажиллах хүчийг хүлээж авсан одоо аж үйлдвэрийн гол бүсүүдэд Араб, Африк, Америк, Европын олон зуун мянган хууль бус цагаач хөдөлмөр эрхэлж байна. Гэхдээ хүн амаараа дэлхийд тэргүүлдэг орон гаднаас ажиллах хүч импортлно гэдэг бодлогын алдаа гэдгийг судлаачид онцолж бичиж байна. Япон сүрэнхэс Шинзо Абэгийн туазын орнуудаар хийх дээд хэмжээний ажил үргэлжилж байна. Шинзо Абэ хөнгөрсөн бүр гарагт Монгол улсаас айлчлан эхлүүлж, за баасан гарагт Түркменстанд, Бям гарагт Тажикстан, Ням гарагт Узбекистан улсад ажилласан юм а. Узбекистан улсад хийсэн айлчлалын хүрээнд тус улсын цахилгаан станцуудыг одоо шинчлэх, за эмнэлгүүдэд орчин үеийн техник төхөөрөмж суурилуулах зэрэгт Японы засгийн газар 12.7 тэрэм йени хөгжлийн тусламж, 12 тэрэм йени зээл, 700 сая йени буцалтгүй тусламж олгохоо амллаа. Японы ерөнхий сайд Шинзо Абэ Узбекистаны ерөнхийлөгч Ислам Каримов нар Узбекистаны аж үйлдвэрийн салбарыг төрөлжүүлэхэд түлхэц зөвгөх зорилгоор хоёр талын эдийн засгийн харилцаагаа гүнзгийрүүлэхээр энэхүү тохиролцоог хийсэн байна. Узбекистан улсын хувьд хөдөөгийн бус нутагтай арчим хүчний нийлүүлэлтэд тогтвортой байлгахад ихээхэн анхаарч байгаа улс юм а. Японы энэхүү тусламжаар аж үйлдвэрийн салбараас ихээхэн хамааралтай эдийн засгаас сэргээх зорилготой байна. Түүнчлэн Японы компаниуд автобус, ачааны автомашин болон хими бордоо үйлдвэрлэх үйлдвэр байгуулахад оролцохоор болж байна. Японы хувьд Төв Азийн бүс нутагт хятадын өс нэмэгдэж байгаа нөлөөг сааруулахын тулд Төв Азийн орнуудтай илүү ойр харилцаатай байх бодлого барьж байна. Түркменстан улстай л гэхэд эрчим хүчний салбарт 18 тэрбум Америк долларын хөрөнгө оруулахаар гэрээ байгуулсан юм а. Байгалийн асар их баялагтай Түркменстан нь хятадын байгалийн хий нийлүүлэгч гол орон болсон юм. Дэлхийд байгалийн хий нөөцөөрөө 4-дүгээрт жагсдаг Түркменстан нь дотооддоо аж үйлдвэр хөгжүүлэх байгалийн баялагын шинэ экспортын зах зээл эрэлхийлж байгаа юм а. Төв Азийн орнуудаар айлчилж байгаа Шинзо Абэ өчигдөр Тажикстан улсаас Узбекистан улсад очисон. За Абэгийн айлчлалын дараагийн зогсоол нь Кыргызстан, Казахстан улсууд байх юм а.
Сэр ерөнхийлөгч Башир Асадын байр суурь тогтворж иж хугацаанаас өмнө сонгуул явуулж магадгүй болсон тухай Сэр дэжилж байгаа Орсон Коммунист намын гишүүн Александр Юшенко мэдгдсэн байна. Орсын албаны улсын агаарын цэргийн хүчин Сэрийн нутаг дэвсгэрт исламын улс бүлгэллийн байрлалд агаараас цохилт өгч эхэлснээс хойш Асадын талд давуу байдал бий болсон гэж олон улсын хүрээнд үзэж байна. Асадын засгийн газрыг унагхийг чармааж байгаа сөрөг хүчнийхэн босогчдын хүч олон жилийн дайнд суларч гадны санхүүжилт нь ховордсон, харин Оросоос агаарын хүчний дэмжлэг авч байгаа Сэрийн засгийн газрын цэргийнхэн дайны талбар дээр давуу талыг олж авч байгаа учраас Башар Асад сонгуульд бэлтгэн сонгуульд оролцоход бэлэн байгаа гэх дүгнэлтийгч зарим судлаачид өгч байна. Сэрийн төрийн тэргүүн үндсэн хуулиндаа шинчилэлт хийх асуудлыг хилэлцгийг зөвшөөрч, алан хядагчдыг ялж улс орноо иргэний дайнаас чөлөөсний дараагаар сөрөг хүчинтэйгээ гал зогсоох гэрээ байгуулах талаар хилэлцээ хийхэд бэлэн байгаа тухай Оросын Итартас агентлаг уламжилж байна. Оройхт орнуудын хамгийн том эдийн засгт Саудын Араб 2020 гэхэд санхүүг нөөцгүй болох эрсдэлтэй байгааг олон улсын валютын сангаас анхааруулж байна. Хэрвээ Саудын Арабын засгийн газар эдийн засгийн хурдтай өсөлтийг бий болгосон одоогийн бодлого тогтворт байрахгүй бол 5 жилийн дараа санхүүг нь дампуурлан зарах эрсдэлтэй болжээ. Сауди Арабын төсвийн алдагдал энэ онд 21.6%, 2016 онд 19.4% хүрэх урьдчилсан төлбөрийг олон улсын валютын сангаас гаргасан байна. Тиймээс энэ улс одоо төсвөө маш тооцоотой зарцуулахгүй бол эдийн засаг нь хүндрэх магадлалтай болжээ. Олон улсын валютын сангийн тооцоолсноор улам хүрээгээд хилж байгаа бүс нутгийн дайн зөрчил, огцон мунаж байгаа газрын тосны ханш Сауди Арабын эдийн засгийн энэхүү таагүй байдалд нөлөөлж байгаа юм байна. Эдийн засгчдын ярьж байгаагаар ойрох орнуудын газрын тос экспортлогч орнуудын хувьд газрын тосны ханшийн огцон мөнэлт ашиг орлогыг нэрс бууруулж 2015 онд л гэхэд 360 гаруй тэрбум Америк долларын алдагдал хүлээсэн байна. ОПЕК-ийн гишүүн Саудын Араб, Иран, Ирак, Кувейт, Катар, Арабын нэгдсэн Эмират зэрэг улс орнууд газрын тосны үнийн уналт ашиг орлогыг нь огцон бууруулсныг ч гэсэн хүлээн зөвшөөрч байна. Газрын тосноос олсон ашиг орлогоор төсвийнхөө ихэнх хувийг бүрдүүлдэг Сауди Араб гэхэд 2009 оноос хойш анхудаа төсвийн алдагдалтай тулгарч байна. Одоо та бүхэн спортын үйл явдлын мэдээг өргөжлүүлэн хүлээн авна уу. Өсвөрүн жүдочд MG Cup тэмцээний татам дээр зодглож байна. Рэгбийн дэлхийн цомын тэмцээний шигшээ тоглолтод Австрал, Шинэ Зеландын баг тоглоно. Тэквондогийн бүгд найрамд солонгос улсын элчин сайдын цомын тэмцээн эхэллээ. Мэргэжлийн хоккейн лигийн мөсөн талбайд 3 тоглолт болжээ. Юуны өмнө үзэж та бүхэнд өнөөдөр манай хөрөндүүлсэн спортын уралдаан тэмцээний мэдээлэлээс танилцуулъя. Бүгд найрамд солонгос улсын элчин сайдын нэрэмжид олимпийн тэквондогийн тэмцээн эхэллээ. Цэнхүү тэмцээн энэ жил 3 дахь жилдээ цогцолж байна. Бүгд найрамд солонгос улсын элчин сайдын нэрэмжит тэквондогийн тэмцээн өнөөдөр спортын төв ордны А танхимд эхэллээ. Энэ тэмцээн уламжлалт болон 3 дахь жилдээ зохиогдож байна. Энэ удаагийн тэмцээнд Улаанбаатар хотын клубүүд болон хөдөө орон нутгаас Говьтай, Булган, Дорногов, Дархуул, Дорнод, Сэлэнг орхон, Өвөрхангай хөтөл, Зүүнхараа, Багнуур, Налах зэрэг аймаг дүүргийн 24 байгуулгын 345 тамирчин ур чадвараа сөрөгсөлдөж байна. 2015 он гарсаар Монголын олимпийн тэквондогийн өсвөрүүн шигшээ багийн тэмцэн намун 50-р улсын Тайпе хотноо усан өсвөрийн АЦТВ авраг шалгаруулах тэмцээн болон бүгд найрамд солонгос ус цохогдсон дэлхийн авраг шалгаруулах тэмцээнээс хүрэл медалийг хүртсэн бол Монголын пара тэквондогийн албаны тэмцэн Болор Эрдэнэ АЦТВ авраг улмаар Турк улсын Самсун хотноо усан дэлхийн авраг шалгаруулах тэмцээний хошоо авраг авсан билээ. Өнөөдөр болсон тэмцээний нээлтийн ажиллагаанд бүгд найрамд солонгос усаас Монгол усад суугаа элчин сайд Уугун нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул, Монголын тэквондогийн албаны ерөнхийлөгч Инхбат Тэргүтэй хүндэт зочид хүрэлцэн ирлээ. Нээлтийн ажиллагааны үеэр хоёр улсын харилцаанд үнэтэй хөвнөмөр оруулсан Улаанбаатар хотын захирагч Батуул бүгд найрамд солонгос улсын тэквондогийн ажил үүргийг зөнхлөн эрхэлдэг Кики Оноос тэквондогийн хүндэт 6-р зэрэг данг олгосон байна. Монгол улсад тэквондогийн энэ спортыг хөгжүүлэхэд өөрийн зугаас их хичээл зүтгэл гаргаж байгаа элчин сайдад нийслэлчүүдийнхээ нэр өмнөөс талархлаа илэрхийлье. За мөн элчин сайдад энэ дашамд бас ерөн солонгосын ард өмнө солонгосын засгийн газар за тэр дотроо Сэвүүл хотын иргэд Сэвүүл хотын засаг захиргаа энэ Монгол улсыг Улаанбаатар хотыг хөгжүүлэхэд маш их хүчин зүтгэл гаргаж байгаадагт бас талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Энэ жил бүгд найрамд солонгос улс Монгол улсын хоорондын дипломат харилцаа тогтоосны 25 жилийн Улаанбаатар хот, Сэвүүл хот хоорондоо ахтүгийн хот болсны 20 жилийн тохиож байна.
Манай элчин сайдын яамнаас Монгол улсын таэквондогийн баг тамирчдын ур чадварыг сайжруулах тус спортыг улам ихээр дэлгэрүүлэхийн тулд энэ тэмцээнийг 2013 оноос эхлэн зохион байгуулсан. 1990-ад оны их үеэс Монгол улс танх таэквондогийн спорт танигдчихснээрс хойш тамирчдын ур чадвар дээшилж өнгөрсөн онд бүгд найрамд солонгос улсын Инчи хотод нуусан Азийн спортын наадам болон олон улсын өсвөрийн авраг шалгуулах тэмцээнээс тамирчдын хүрэл медалийг хүртсэн юм а. Тиймээс энэ хүү ирч хүчээрээ цаашлаад Монгол улсаас таэквондог олимпийн аварга төрөөсэй хэмээн бид хүсэж байна. Бид цаашд олимпийн төрлийн спортыг хөгжүүлэхээр хамтран ажиллах болно. Монголын таэквондогийн холбоо болон тэмцээнийг зохион байгуулж байгаа тамирчид дасгалжуулагчд бүгдэнд нь баярласнаа илэрхийлье. Таэквондогийн спорт бүгд найрамд солонгос улсаас гаралтай бөгөөд 2000 оны Сидней олимпиос эхлэн олимпийн наадмын албан ёсны төрөлд багтсан бол 2015 оны 1-р сарын 31-нд Арабын нэгдсэн Эмиратын Абу Даби хотноос суралдаанаар олон улсын паралимпийн хорооны удирдах зөвлөлийн хуралдаанаас пара таэквондогийн спортыг 2020 оны Токиогийн олимпийн албан ёсны төрөлд оруулсан билээ. За энэ спорт бол солонгос улсаас гаралтай. Тай гэдэг нь бол одоо хөл Куан гэдэг нь гар, доо гэдэг нь бол одоо урлаг гэсэн үг байгаа юм. Тэгээ энэ спортоор одоо хичээлж байгаа хүүхдүүд маань энэ спортын амжилтыг үзүүлснээр бол одоо эрд зориг, төвчээр хатуужил, хүмүүжил, сөөр хүмүүжил бол өөрт нь одоо сайнаар нөлөөлж спортын одоо шилдэг тамирчин болоход үнэтэй хувийн нэмэр оруулж байгаа. Өнөөдрийн байдлаар Олимпийн таэквондогийн спортоор Аз ТВ-ийн 43, Европын 50, Африк ТВ-ийн 50, Америк ТВ-ийн 44, 70 орнуудын 19, нийт 206 орны 90 сая гаруй хүн хичээлж байна. Монголын Олимпийн таэквондогийн албан анх 1991 онд үүснээс хойш 20 гаруй жил үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд 4000 гаруй тамирчид дасгалжуулагчдыг бэлтжээ. Манай хөрөнд болсон спортын уралдаан тэмцээний мэдээлэлээр манай хөтөлбөр үргэлжлэж байна. За Монгол Японы бүх хөгжүүлэх МЖ нийгэмлэгээс жил бүр өсвөрийн жүдочдын тэмцээнийг зохион байгуулдаг боломжтой билээ. Монгол улсын гавь цэцгэлжүүлэгч Ташимцын нэрэмжит энэхүү тэмцээн өнөөдөр Монгол бүхий өргөнд эхэллээ. Өнөөдөр Монгол бүхий өргөний татам дээр Монгол улсын өсгөлтөр нач Монгол улсын гавь цэцгэлжүүлэгч хурандаа Ташимцын нэрэмжит MG Cup 2015 өсвөр үеийн тэмцээн эхэллээ. Тэрээр 1975 онд тухайн үед нах яамны хүч нийгэмлэгийн анхны 5 тамирчны нэг болж олон улс төв дэлхийн тэмцээнд амжилттай оролцож Москвагийн зуны олимпийн наадамд эх орноо төлөөлөн оролцож ирсэн юм а. Монгол улсын гавь цэцгэлжүүлэгч Ташчамц 1981-98 онд хүч нийгэмлэгийн саам жудо үндэснүүхийн цэцгэлжүүлэгчээр ажиллаж Монгол улсын хөдөлмөрийн баатар гавь тамирчин Дархан авраг Батэрдэн Монгол улсын арслан гавь тамирчин Мөнхэрдэн Улсын зан хишиг дөрж Бямдор Зүхбаатар улсын начин Цог Гэрэл Сүхбат Эрдэнүлэг Баатар Монгол улсын гавь тамирчин Батуулга Баатар бол бүрсэн гээд олон шилдэг тамирчдыг төрүүлэн гаргасан юм а. МЖ нийгэмлэгийн тэмцээний маань одоо Японы улсын ахм жудист Фуживара Накагава Огосовара Яги тэргүүтэ хоёр 100 гаруй одоо ахм жудистүүдийн санаачилгаар бидний хамтарсан санаачилгаар Монгол улсын одоо өсвөр ирээдүй болсон энэ сайхан залгамчлаа болсон хүүхдүүдийг сайн тамирчин болгох тэрний хажуугаар өв тэгш хүмүүжлтэй болгохын ийг хүн болгохын төлөө зорилт тавьж ажиллаж байгаа маа. Манай Хинтхэ аймаг л өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байна. За Хинтхэ аймгийн Бор өндөр, Өмнө Дэлгэр, за төвийн сургуулиуд тийм Хинтхэ аймгийн бие тамир спортын газрууд гэх мэт 20-од тамирчид одоо ирж оролцож байна. Тэгээ өнөөдрийн байдлаар 55 кг-ын жинь сод эрдэнэ гээд тамирчид маань пеналтад одоо ингээд тэмцээн маань амжилттай үргэлжлүүлж байна. Өнөө цаг түүний шавнар олон улс төв дэлхийн татам дээр ур чадвар үзүүлэн барилцаар байна. MG Cup тэмцээнээс Монголын шилдэг тамирчид болох анхны олимпийн аварга Монгол улсын гавь тамирчин хөдөлмөрийн баатар Төгшин Баяр, жудо хөхийн анхны дэлхийн аварга Монгол улсын гавь тамирчин хөдөлмөрийн баатар Цагаан Баатар тэргүүтээ үе үеийн алдартай тамирчид төрөн гарч ирсэн юм а. MG Cup тэмцээнийг анх 2001 онд Ламсүрэнгийн хамтар Япон Монголын хамтарсан жудо хөхийг хөгжүүлэх MG нийгэмлэгийг байгуулж энэ тэмцээнийг жил бүр амжилттай зохион байгуулж жудо хөхөр хичээлдэг амьдралын төвшин доогоор хүүхдүүдэд тэтгэлэг олгож Япон улсад хамтарсан бэлтгэлийг тэмцээнд оролцох нөхцөл боломжоор хангаж жудогийн спортыг хөгжөхөд үнэтэй хөв нэрийг Монгол улсын гавьт тасгалжуулагч Ташчамц оруулсаар байна. Тэмцээн 2 өдөр үргэлжилж аваргуудаа тодруулна. 1980 оны Москвагийн зуны олимпийн наадмын хүрэл медалт, 1978 оны Мехикогийн дэлхийн аварга шалгуулах тэмцээний хүрэл медалт, Монгол улсын гавь тамирчин тугур сүрэнгийн оюун бол дарсны нэрэмжит чөлөөтөхийн өсвөр үеийнхний олон улсын тэмцээн Сэлэнг аймагт болж өндөрлөө. Энэ удаагийн тэмцээнд Монгол улс болон Хорсын улбаны улс бүгд найрамд хятад улсын шилдэг бүгчүүд оролцжээ.
Тус тэмцээний эмгтээчүүдийн 53 кг-ын жинт Монголын чөлөөт эмгтээчүүдийн үндэсний шог Асомега Старс клубын тамирчин олон улсын хэмжээний мастер Отхон Цэцэг төрүүлж, Хэлчи спортын орооны тамирчин Дэлхийн залуучуудын аварга тэмцээний авраг олон улсын хэмжээний мастер Даваа Чимх мөнгө медаль, Хэлчи спортын орооны тамирчин 2013 оны Дэлхийн аварга тэмцээний мөнгө медальт олон улсын хэмжээний мастер Сумья Алдар спортын орооны тамирчин Отхон Жаргал нар бүр медаль хүртлээ. Эмгтээчүүдийн 69 кг-ын жинт Монголын чөлөөтгөө эмгтээчүүдийн үндэсний шог Алтай Construction компани тамирчин Дэлхийн аварга тэмцээний насан туршидын 3 хүрэл медальт Монгол Улсын гавь тамирчин Очиротын Насан Бурмаа аваргалж Ганд клубын тамирчин Болор Тунгалаг мөнгө медаль Хэлчи спортын орооны тамирчин олон улсын хэмжээний мастер Шархуугийн Төмөн Цэцэг Застын Борс клубын тамирчин Саран Хөхөнөр 3 дугаараар эзэлжээ. Эрэгтэйчүүдийн 57 кг-ын жинт Монголын чөлөөтгөө эрэгтэйчүүдийн үндэсний шгшаваг Хангар Диспорт клуб Алтай Construction компани тамирчин Дэлхийн аварга тэмцээний хүрэл медальт олон улсын хэмжээний мастер Эрдэнэ Отын Бэхөөр төрүүлж үндэсний бие тамирын дээд сургуулийн тамирчин Зандан Будын Зан Азар мөнгө медаль Асомега Старс клубын тамирчин Мөнх Эрдэнэ Алтай Спорт орооны тамирчин олон улсын хэмжээний мастер Цогт Баатар нар 3 дугаар орчилгарлаа. Харин эрэгтэйчүүдийн 61 кг-ын жинт Алтай Спортын орооны тамирчин Хаширдэн төрүүлж үндэсний бие тамирын дээд сургуулийн тамирчин Билгүн мөнгө медалийн болцлангаж Гацуурт Олимпик клубын тамирчин Ган Зэрэг, Хэлчи спортын орооны тамирчин өнгөрсөн жилийн Дэлхийн аварга тэмцээний хүрэл медальт Монгол улсын гавьд тамирчин Ним Очирнар 3 дугаар шалгарснаар хүрэл медалаар хэнгэрэмлээжээ. Эрэгтэйчүүдийн 65 кг-ын жинт Монголын зэвсэгтөвчний Алтай Спортын орооны тамирчин олон улсын хэмжээний мастер Батмагнэ аваргалж Орос Албан улсын бүгд найрамдах хүрээд улсын тамирчин Баяр Цэренов дэд аваргаллоо. Энэ жинт Орос Албан улсын бүгд найрамдах хүрээд улсын тамирчин Алексей хүрэл медалийн болцол хангасан юм а. Тэгвэл эрэгтэйчүүдийн 74 кг-ын жинт Монгол улсын гавьяа тамирчин Дугарсрынгийн Оюун Бол тагсны унган шав хангай клубоос тодрон гарсан шилдэг тамирчдын нэг олон улсын тэний мастер Доржуанчгийн гом бодорч 74 кг-ын жингийн аврагын алтан медалийн эзэснээр шалгарч Гацуурт Олимпик клубын тамирчин Идэрхүү жиндээ дэд аваргаллоо. Энэ жинт үндэсний бие тамирын дээд сургуулийн тамирчин Хатанбаатар Орос Албан улсын бүгд найрамдах хүрээд улсын тамирчин Баяр нар 3 дугаар ур шалгарснаар энэ тэмцээний хүрэл медаль хүртсэн сайхан амжилт гаргалаа. Шоо шинэ нэлт. Зөв тэмцээ зөхой гэж клубын хамт олон тамирчид шамнар хайс өгтөөс нь хасаа тэмцээ зөхой байгууллаа. Сайн байна. Анх багш нар 99 он хэрийн хамт өөрөө очи хаатаа зогч хатаг шив оржлаа. Тэмцээс шалан жил өгчсөө багшаа тэмцээд төрснөө баяж та. Одоочтой бүхэндээ хөлбөмбөгийн спортын мэдээлэл санилцуулъя. Германы Бундслигийн аврагчлуулах тэмцээний 10 дугаар төргийн тоглолтууд амралтын өдрүүдээр үргэлжиллээ. 10 төргийн дараах байдлаар Бундслигийн тэмцээнийг хөнгөрсөн үдрлээ аврах Байер Мюнхен клубийнхэн тэргүй сарвина. Бундслигийн аврагын тэмцээний тэргүүлэгч Байер Мюнхен энэ өдөр Кёлн клубийг хөрөндлөвдөө хүлээж тоглолоо. Альянс Арена цэнгэл төрөлд болсон энэ тоглолтод Байер Мюнхен 4-2 харьцаатай өрсөлдөгчөө хоцноор Бундслигийн аврагчлуулах тэмцээнд мянгад хүчлээ авлаа. Энэ тоглолтын гол батар Арен Робин байсан байна. Арен Робин тоглолтын 35 дахь минутанд анхны голыг оруулж багтаа тэргүүлэлийг авч ирсэн бол 5 минутын дараа Видал Тоны харьцааг 2-2 болгожээ. Цолмор тоглолтын 2 дугаарын 62 дахь минутанд Левандовски Тоны харьцааг 3-2 болгож багтаа тэргүүлэлийг авч ирсэн байна. Кёлн клубын хамгаалагчид тоглолтын 75 дахь минутанд алдаа гаргасан. Тургуулын цохилтыг Мюллер амжилттай гүйцэтгэснээр энэгүй тоглолтод Байер Мюнхен өрсөлдөгчөө 4-2 харьцаатай тоочлоо. Ийхүү дэдний хувьд 30 одоо болж Бундслигийн аврагчлуулах тэмцээнийг тэргүүлсэн хэвээрээ. Харин Кёлн баг одоогийн байдлаар 14 оноотой Бундслигийн аврагын тэмцээний хүснэгтийн 9-р байрт бичигдэж байна. Энэ өдрийн Бундслигийн аврагын тэмцээнд тун өндөр амжилттай үзүүлж байгаа Боруссия Дортмунд энэ өдөр Аугсбургийг хөрөнгөлбада хүлээж тоглолжээ. Сигнал Идуна Парк тулсан энэ тоглолтод Боруссия Дортмунд 5-1 харьцаатай өрсөлдөгч хоцсон байна. Энэ удаагийн тоглолтын гол батар Боруссия Дортмунд клубын тоглогч Обамьянг байсан юм а. Обамьянг энэ тоглолтод нийтдээ 3 гол эсэргүүцээ хаалган оруулж тоглолтын шилдэг тоглогчор тодорсон байна. Харин тэдний өрсөлдөгч Аугсбург клубээс нэр төрийн голыг тоглолтын 49-р минутанд Пападели оруулжээ. Тэгвэл энэ удаагийн тоглолтод Боруссия Дортмунд 5-1 харьцаатай хөрсөлдөгч хоцсноор 23 оноотой болж Бундслигийн аврагчлуулах тэмцээний хүснэгтийн 2 дугаар байрт бичигдэж байна. Харин тэдний өрсөлдөгч Аугсбург клубийнхэн одоогийн байдлаар 5 оноотой Бундслигийн аврагчлуулах тэмцээний хамгийн сүүлийн байрт бичигдэж байна. Англи улсад үргэлжилж байгаа регбийн 2015 оны дэлхийн цомын аврагчлуулах тэмцээний энэ жилийн аврагын төлөө өрсөлдөх 2 багийн нэр тодорлоо. Энэ жилийн регбийн дэлхийн цомын тэмцээний шигшээ тоглолт эрх Бямбарагт явагдаж энэ тэмцээний аварга тодорхойлно. Регбийн дэлхийн аврагчлуулах тэмцээний хагшид тоглолт нь өчигдөр таран өрсөлдсөн Аргентин болон Австралийн шигшээ багуудын тоглолт энэ өдөр Английн Лондонд тоглосон. Цанудагийн тоглолтод
Австралийн шишөөг өрсөлдөгчөө 27-15 ярцтайгаар хоцсон байна. Тоглолтын гол батар Австралийн шишөөгийн Роб Симмонс болон Адам Эшли Купер нарын тоглогчид байсан юм а. Зэрэг тоглолтод 29-15 ярцтайгаар Австралийн шишөөг өрсөлдөгчөө буулгаавч энэ жилийн регбийн дэлхийн цомын урагшлуулах тэмцээний чигшөө тоглолтод өрсөлдөх эрэхтэй боллоо. Австралийн шигшээ баг энэ жилийн регбийн дэлхийн урагшлуулах тэмцээний шигшээ тоглолт нь Шинэ Зеландын багтай өрсөлдөн цэнхүү тоглолт ирэх Пембургт буюу 10 дугаар сарын 31-ний өдрөө явагдаж энэ жилийн регбийн дэлхийн цомын урагшлуулах тэмцээний аварга баг тодорхой юм байна. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн удирдлын тойргийн тоглолтууд үргэлжилж багууд одоогийн байдлаар 8-9 тоглолт хийгээд байна. Урж нь энэ жилийн хүрээнд нийтдээ 3 тоглолт явагджээ. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн удирдлын тойргийн тоглолтын хүрээнд Эдмонтон хөрийн талбайдаа Лос Анжелес Кингс клубыг хүлээвч тоглолжээ. Зануудын тоглолтод нийт 5 шайб орсон байна. Тоглолтын 4 дахь минутанд Макдэвидийн дамжуулалтаар Пулио анхны голыг оруулж Эдмонтон Ойлерс багийнхан 1-1 харьцаатай дэргүүлжээ. Сэн шайб орсноос эртөө 2 минутын дараа Картер тооны харьцааг 1-1 болгож тэнцүүлсэн юм. За тэрээр нудад Лүччийн дамжуулалтаар тооны харьцааг тэнцүүлжээ. За тоглолтын 2 дугаарын 33 дахь минутанд Лос Анжелес Кингс клубийнхэн давуу талтай болж эхэлсэн. Энэ удаад Клиффордын дамжуулалтаар Копитер тооны харьцааг 2-1 болгож фактаа дэргүүлэлийг авчирсан юм а. Тоглолтын 53 дахь минутанд Хоол тооны харьцааг 2-2 болгож тэнцүүлсэн ч Хишапорсноос өрдөө 3 минутын дараа Пирсон энэ удаагийн тоглолтын хөнгөлийн шавьыг оруулж энэхүү тоглолтод Лос Анжелес Кингс баг өрсөлдөгчөө 3-2 харьцаатай ойжлоо. Энэхүү тэдний хувьд одоогийн байдлаар 4 ожил 4 хожигдлтойгоор хөрөн төсийн 2 дугаар байрт бичигдэж байна. Харин тэдний өрсөлдөгч Эдмонтон Ойлерс баг 2 ожил 7 хожигдлтой болсноор хөрийн төсийн 11 дугаар байрт бичигдэж байна. Эдмонтоны спортын мэдээлэлээс хүч та хүндээ танилцуулъя. За Эдмонтоны Францын нээлттэй тэмцээг хамгийн өдрүүдээр явагдаж өндөрлөө. Олимпийн наадмыг санаачлагч Пьер ди Кубертины нэрэмжит спортын ордонд энэ тэмцээний аваргууд тодорчээ. Эдмонтоны Францын нээлттэй тэмцээний эмэгтэйчүүдийн хосын тоглолтод за бүгд нарын хятад улсын хос Тан Жинхуа, Яг Куинхуан нар өрийн нутгийн нэг тамирчтай уршаа таран тоглолоо. Энэхүү тоглолтод Тан Жинхуй, Яг Куинхуан нар өрсөлдөгчөө 21-13, 21-16 харьцаатай хоёр үеийн тоглолтод буулгаавснаар тэмцээний аврагын цомыг өргөлөө. Энэ удаагийн тоглолт нийтдээ 53 минутын туршид үргэлжилжээ. Эмэгтэйчүүдийн ганцаарсан төрлийн тоглолтод Испаний тамирчин Каролина Марин бүгд найрамд хятад улсын тамирчин Ван Ши Сянтай тоглосон байна. Энэхүү тоглолтод Каролина Марин өрсөлдөгчөө 21-18, 21-10 харьцаатай хоёр үеийн тоглолтод буулгаавч энэ жилийн тэмцээний аврагаар тодорчээ. Иргэн мэдээ та бүхэндээ бид спортын мэдээ танилцууллаа. За маргааш баруун зүг нутгийн ихэнх төв зүүн зүг нутгийн хойд хэсгээр 28-нд баруун булан зүүн нутгийн зүүн зүг нутгаар за 29-нд баруун зүг нутгийн өмнөд хэсгээр цас орно. Маргааш ихэнх нутгаар салхитай. 28-29 нутгийн зүүн хэсгээр 14-16 м/сек хүрч шорон болон цасан шуург шуурна гэж цаг уурын байгууллагаас мэдээлж байна. Өдөрт шөнөдөө 6 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Улаан гомд шөнөдөө 6 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Ховдод шөнөдөө 7 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Алтайд шөнөдөө 10 өдөртөө 1 градус хүйтэн. Улиастайд шөнөдөө 14 градус өдөртөө 2 градус хүйтэн. Тосон Цэнгэлд шөнөдөө 14 өдөртөө 4 градус хүйтэн. Баян Хонгорт шөнөдөө 10 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Мөрөнд шөнө 10 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Хатгалд шөнө 14 градус өдөртөө 2 градус хүйтэн. Цэцэрлэгт шөнө 12 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим. Харуухоринд шөнө 9 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим. Арваахэрт шөнө 9 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Булган шөнө 12 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим. Дарханд 10 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Эрдэнтед шөнө 11 градус өдөртөө 1 градус хүйтэн. Чойрт шөнө 8 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Сухатарт шөнө 11 өдөртөө 1 градус хүйтэн. Зүүн хараад шөнө 10 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Зүүн модод шөнө 11 градус өдөртөө 2 градус хүйтэн. Багнуурд шөнө 12 өдөртөө 2 градус хүйтэн. Чингис хотод шөнө 10 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Баруун урдад шөнө 8 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан.
Чөөлсөн хотод шөнөдөө 8 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Мөн Мандал говьд шөнөдөө 8 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан байна. Далан задагдад шөнөдөө 6 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хам Богдод шөнөдөө 3 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Сайн Шандад шөнөдөө 5 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Замын Уудад шөнөдөө 5 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 9 градус хүйтэн өдөртөө мөн 1 градус дулаан. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.